Хөгжлийн банкны хэрэгээр мөнх батад 4 жил, отох чулууд 2 жилийн хорхиал оноолоо. Инфляц 10 дугаар сард 9% гарлаа. Монголд зуд болоход хүүхдийн тухай ярьдаггүй гэж нэгдсэн үндэстний байгууллагын хүүхдийн сангаас шүүмжиллээ. 2024 оны улсын төсвийг улсын хурлын төсвийн байнгын хороо ажилд тарсны дараа хэлэлцэж эхэллээ. Гэр бүлийн тухай шинэ хууль тээгчих үрийн донор хамтран амьдрагч зэргийг тусгажээ. Өрөм төргийн үзэгчдээ сайн танилцуулсан болон бусад мэдээллийг одоо танд үзүүлэхээр Тэнгэр телевиз 7-10 мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Тэнгэрлэгс 7-10 мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн хамгийн анхаарлаас татсан мэдээллээр танд хүрч байна. Тэгэхээр өнөөдөр Сүхбаатар дүүргийн Ирүүгийн хэргийн анхан шатны шүүх хурлаар Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал асан Мөнх Бат, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн асан Отох Чулуу, мөн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга асан Шинбаатар нартай холбогдох хэргийг шүүн хилэлцэж шийдвэрээ гаргасан байна. Мөнх Бат нар нь худалдаа Хөгжлийн банкд давуу байдал олгон зах зээлийн ханшаас өндөр үнээр буюу 27.5 тэрбум төгрөгөөр 14 давхар байрлагын ердөө 2-р давхрыг нь худалдан авсан нь албан тушаалын байдлаа уруулан ашигласан гэмт хэрэг мөнгө гэж үзээд зөрүү болох 4.9 тэрбум төгрөгийг худалдаа хөгжлийн банкнаас гаргуулж Хөгжлийн банкд буцаахаар болсон байна. Ингээд Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал асан Мөнх Батад 4 жил хорхиал, төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн асан Отох Чулуу, төлөөлөн удирдах зөвлөлийн дарга асан Шинбаатар нарт тус тус 2 жилийн хорхиал оноожээ. Шүүгдэгсэд 14 хоногийн дотор давт залдах боломжтой юм байна. Бидний өдөр бүр хэрэглэж байгаа хоол хүнснээс эхлээд алхаж байгаа зам хүртэл стандарттай. Энэ стандартыг баримтласнаар эрүүл аюулгүй орчинд амьдрах баталгаа бүрдэх юм. За гэтэл үүнийг хямдаг газарч цөөн хэрэгжүүлдэг байгууллагч байдаггүй. Энэ хүрээнд стандартыг хэрхэн хэрэгжүүлж байгаа сайн туршлагыг хуваалцах үүднээс үндэсний чанар чуулганыг зохион байгууллаа. Манай улсад хэрэгжүүлж байгаа 6000 гаруй стандарт бий. За өөрөөр хэлбэл стандартгүй зүйл гэж алгаа. Мах ноос нолоор гэдэл тогтсон стандартыг баталдагч өнөөдрийг хүртэл хэрэгжилт хангалтгүй. За ялангуяа стандартаа хүрч байгаа хэсгийг хэмжиж байгаа байгууллагууд нь хүртэл хуурамч ар сертификат олгодог тухай хэллээ. Үүнээс болоод гадны хөрөнгө оруулагч компаниуд манай дотоодын бүтээгдэхүүнийг худалдан авахдаа итгэлгүй байгааг хэлдэг гэлээ. Чанарыг нийцүүлж байгаа бичиг баримтаа авахд хүн суртал их байгаа учраас нэгдүгээр хуурамчаар гаргуулж авж гээ. А хоёрдугаарт энэ нь өөрөө бизнесийн одоо өртгийн давуу талыг бий болгоод байгаа учраас хувьсч ашигтай байгаад байна. Үүнд хувилдж байгаа тэр бишгээг олгож байгаа төрийн байгууллагат нь ч гэсэн ашигтай байгаад байна. Хувь хүмүүсийн ашигнаар болгоо. Тэгэхээр үүний засгийн төлөө бид нэр бүгд хамтдаа ажиллах хэрэгтэй. Сайн шатар сайд үгэндээ хэлж гээ. Үүн дээр төр хувийн хэвшил хамтарч ажиллахгүй бол хин нэгэнд нь дангаараа энийг найдаж болохгүй гэдэг зүйлийг ярьж байгаа. Сүүлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниуд итгэмжлэгдсэн лабораторитой зайнд тусгаалсан бүтээгдэхүүний дээж авч шинжилгээ хийдэг байна. Стандартын хувьд асуудалгүйч гадагшаа зарим бүтээгдэхүүний экспортлоход зөвшөөрлийн асуудал тулгардаг тухай хэллээ. Яг албан ёсоор нөгөө ингээний сүүн бүтээгдэхүүнийг экспортлох хоёр улсын хоорондын зөвшөөрөл бол хадгархан байдаггүй юм билэ. А тэгвэл манай бүтээгдэхүүнийг ирээн болон одоо хил залгаа байдаг аймагуудад манай бүтээгдэхүүнийг одоо аваад одоо хувь хүмүүс хиллэр авч гараад одоо цаашаа борлуулах эсвэл авч бэлгэнд өгөх ч юм уу тийм урсгал маш их байдаг юм л. Одоо бол биднэрт хамгийн том тулгамдж байгаа нь одоо энэ оноос эхлээд бид нэгний хоормогныхоо түүхийд болох нэгний сүүгээ зөвхөн өмнө говьос авдг үзмэл одоо ховдоос энэ оноос эхлээд нэмж авах гэж байгаа. Буюу биднэрт түүхийд энэ нэлээ асуудал тулгарч эхэлж байгаа. Явгууны замын стандарт гэж байдаг. За үгээр бол явган зам, бугын зам, ногоон байгууламж гэсэн стандарттай. За гэтэл яг ийм дарааллаар хийгдсэн явгууны зам гарын 10 хуруунд л багтана. Учир нь нийт баталж байгаа стандартыг мөрдөх хэсэг нь сайн дурын үндсэн дээр байгаа учраас хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай онцоллоо. Стандарт мөрдөгдөхгүй байгаа гэдэг нь бас нэг шалтгаан бол өнөөдөр бид нар стандарт ингэ сонгоод авчдаг. А гэхдээ сонгож авсан стандартаа мөрдөх үү, мөрдөхгүй юу гэдэг өөрөө сайн дурын асуудал болчиход байгаа учраас стандарт өөрөө зөвх хэмжээнд мөрдөгдөхгүй байгаа байхгүй. Тийм учраас бид нэр одоо хуульд өөрчлөлт оруулад хэрвээ одоо стандартыг сонгож авсан бол тэр стандартаа зайлшгүй мөрддөг байх. Өөрөөр хэлбэл хууль мэт мөрддөг байх ийм болгож чадах юм бол а гэхдээ стандарт өөрөө хүнд суртал байх ёсгүй.
За Монгол Улсын засгийн газраас төр хувийн хөгжлийн хамтын ажиллагааг дэмжиж төрийн үйлчилгээний хүн суртал авилга хэл хавхал стандартгүй байдлыг засаж залруулах ажлыг эхлүүлээд байна. За энэ хүрээнд үндэсний чанарын чуулганыг хоёр дахь жилдээ зохион байгууллаа. Гэсэн ч авилга хүн суртальтай нүүр тулгарсаар байгааг оролцогчид хэлж байлаа. Инфляц 10 дугаар сард 9% та гарлаа. Ингэснээр энэ онд 2 дахь удаага 1 орнотой тооруу орж байгаа үзүүлэлт болж байна. Инфляцад гол жин дардаг хүнсний бараа, ундаа усны бүлгийн үн дүнгээрээ 14.7%, мөн боловсролын үйлчилгээний үн 16.8%-аар зочид буудал, нийтийн хоол, дотор байрны үйлчилгээний үн 17% тус тус өсчээ. Мөн ихтэй сургуулиудын төлбөр энэ онд 12.4% өсөж, төрийн зохицуулалттай бараа үйлчилгээний инфляцад нөлөөлж байгаа юм. Харин ирэх онд инфляц 8% орчимд тогтворч явах төсөөлөлтэй байна. За хүнсний инфляцид нийлүүлэлтийн шалтгаантай альва шок үүсгэхгүй гэж үзэх юм бол суур үеийн одоо нөлөөгөөр хүнсний инфляц цаашид буурхаар байгааг Монгол банк тайландаа онцолж байна. Харин уул уурхаан бус салбарын идэвхжээл төсвийн алдагдалт хэлэх ханш сулрах дэлхийн зах зээл дэх газрын тосны үнийг дагаад шатхууны инфляц баг зэрэг өсөх одоо зэрэг шалтгаанаар хүнсний бус инфляц баг зэрэг өсөх төлөвтэй байгаа юм. За Монгол банк хэрэглээний үнийн индексээр илэрхийлсэн инфляц 2023 онд нэг орнотой тоонд дунд хугацаанд жилийн 6% орчимд нэмэх хасах 2-1% интервалд тогтворжуулах зорилготой ажиллаж байгаа юм а. Тэгэхээр төсвийн байнгын хороо өнөөдөр 2024 оны улсын төсөв ба за түүний дагалдан орж ирэх хуулийн төслийг одоо төслүүдийг эцсийн хилцүүлэгт бэлтгэх 8 асуудлыг хилцэх ёстой байсан ч ганцхан засгийн газрын одоо тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг дэмжлээ. За харин 100 мянга гаруй иргэдийн саналаа өгсөн нөөтийн буцаан олголтыг нэмэгдүүлэх асуудлыг хилцэх ёстой байсан ч тодорхойгүй шалтгаанаар тодорхойгүй хугацаагаар мөн хойшлууллаа. За нийтийн өргөдлөгийг судлах ажлын хэсгийн санал дүгнэлт гарах үүрэгтэй ажлын хэсгийн санал дүгнэлт гэсэн асуудлыг оруулсан байна. За ингээм ийм 8 асуудал байгаа. Энэ 8 асуудал дээр за нэг санал байна. За энэ ажлын хэсгийн санал дүгнэлтийг гарах асуудлыг одоо хийх асуудлыг хойшлуулах зорилготой байна. Энэ асуудал дээр ажлын хэсгийн санал дүгнэлт болоод холбогдох тооцоо судалгаа одоогийн байдлаар дуусаагүй байгаа учраас энэ асуудлыг тодорхой хугацаанд хойшлуулах саналтай байна. Тэгэхээр засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж эрүүл мэндийн сангийн одоо тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар хэлэлцүүлсэн. Заашгүй гадаадад эмчлүүлэхээр явж байгаа иргэдийн зарлын 5% даадаг байсныг нэмэгдүүлэхийг энэ хуулийн төсөлд тусгасан байгаа юм а. Эрүүл мэндийн дэмжих сангийн хөрөнгийг нийгмийн эрүүл мэндийн тосон зүйлчлэгийн зарцуулахын зэрэгцээ 3 одоо чиглэлээр зарцуулах одоо бас хүрээг нь бол өргөжүүлж өгч байгаа. Нэг дэх асуудал нь дотоодод оншиж эмчлэх чадахгүй байгаа өвчнийг оншлох эмчлэх шин одоо технологи нэвтрүүлэх нутгшуулах одоо зардлыг энэ эрүүл мэндийн дэмжих сангийн хөрөнгөөс санхүүжүүлдэг одоо байхаар бол төсөлд бол орулсан. Хоёр дахь асуудал нь зайлшгүй шаардлагаар буюу дотоодод оншиж эмчлэх чадахгүй байгаа өвчнөр гадаад улс орнуудад эмчилгээнд одоо хамрагдаж байгаа иргэдэд санхүүгийн дэмжлэг одоо үзүүлдэг одоо байх асуудлын одоо хуулийн төсөлт бол оруулж идэж байгаа. Одоо төсвийг 11-р сарын 15-ны дотор багтааж батлах ёстой юм хуулийн заалттай байдаг. За тэгвэл үлдэж байгаа 8 хоногт төсөв амжиж батлагдах үгүй нь ийхүү тодорхойгүй байгаа юм а. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн тухай хуулийн шинжилсэн найруулгын нэр дэвшигчдийн 30-аас доошгүй хувь нь аль нэг хүйсний төлөөлөл байхаар тусгасан. Өмнө нь 20 байсныг нь 30% болгон нэмэгдүүлсэн нь хүйсийн тэгш оролцоог хангахад чухал нөлөөтэй гэж хууль санаачлагчид болоод судлаачид үзэж байгаа юм. За энэ хуулийн хэрэгжилтийг хангахад сонгуулийн ерөнхий хороо болон гендерийн үндэсний хороо хяналт тавьж ажиллах юм байна. Хуамын 51%-ийг бүрдүүлдэг эмэгтэйчүүд улсын хурлын гишүүдийн 17%-ийг бүрдүүлж байна. За эмэгтэй нэр дэвшигчдийн квотыг нэмэгдүүлэх талаар олон жил ярьсаар ирсэн ч бодит өөрчлөлт гарсан удаагүй. За харин өнгөрсөн 7-р сард шинжлэхдэн батлагдсан улс төрийн намын тухай хувьд аль нэг хүйсийн төлөөллийг 30%-аас багагүй байхаар хуульчилсан нь улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэнэ гэсэн хүлээлт үүсгэж байгаа юм а. За энэ хуулийн дагуу гендерийн үндэсний хороо улс төрийн намуудаас за гендерийн квот болоод санхүүжилтийн талаар тайлан хүлээ авах юм байна. За хэрвээ хувь тусгагдсан шаардлагыг хангаагүй тохиолдолд тухайн намд төрөөс үзүүлэх санхүүжилтийг зогсоож сонгуулийн ерөнхий хороо бүртгэхгүй гэлээ.
Гендрийн асуудлыг бол хуулийн тусгагдсан одоо тэр шаардлагыг хангаж намууд ажиллаагүй бол төрөөс үзүүлэх санхүүжилтийг зогсоохоор ингэж зогсолт хийсэн байгаа. Тэгэхээр бол энэ хуулийн дээр бол гендрийн асуудлыг бол улс төрийн намууд баримтлах, сонгуульд нэр дэвшүүлэхдээ эмэгтэйчүүдийн квотыг хатуу баримтлахыг бол хуульчилж өгсөн нь бол одоо уг асуудлыг бол улс төрийн намууд зайлшгүй баримтлах шаардлагатай болчих. Хууль батлагдсанаас хойш анхны уулзалтыг бид нар Монгол Улсын дэд шүүхэд бүртгэлдээ улс төрийн 37 намын удирдах албан тушаалтнаа зориулж хийж байгаа. Өөрөөр хэлбэл бид энэ хуулиараа гендрийн хороо үр хүлээж байгаа. Бид нар тайлан авах үүрэгтэй, та бүхэн тайлан хургуулах үүрэгтэй. Гэхдээ авна нүгэн гэхээсээ илүү бид яаж хамтарч ажиллах юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр нэгдүгürt нь бид нар үндэсний хороо тайлан авахта мэдээж маягтын дагуу авна шүү дээ. Бид нар ямар ахуулгаар. Тэгэхээр тэр маягт нь өөр албан ёсны байх хэвээр. Албан ёсны болгох этгээд нь үндэсний статистикийн хороо. Тэгээ маягтыг батлаад өгчвөл та бүхэнд нийлдтэй түгээгдэнэ гэсэн үг. Эрх оны сонгуулиар бид 126 гишүүн сонгоно. За гендерийн квотыг 30% тооцоход улс төрийн намууд хамгийн багадаа 38 эмэгтэй нэр дэвшүүлнэ гэсэн үг юм. За эмэгтэйчүүдийн улс төрдөг тэгш оролцоог нэмэгдүүлэхэд намууд тус бүр дэ дотоод бодлогынхаа хүрээнд анхаарч ажиллаж байна гэлээ. Энэ тал дээр хамаагүй манлайлтаа явж ирсэн. Ардын намаас эмэгтэй ерөнхий дарамчид нар гарсан уу би асууя. Гарсан намаас хоёр гарсан. Хийжсэн намуу удирдах ажил байсан. Ардын намаас их хурлын дэд дараа гарсан уу? Байхгүй. Одоо одон туяа гэдэг дэд дараа эмэгтэй ажиллаж байна. Арсан намаас ерөнхий сайд үр гүстгч хүртэл гарч ирсэн түүхэнд. Тэр бид нар ингээд бодлогын хувьд энийг ингээд дандаа манлайлалыг авч ирсэн. А цаашдын зарчим харин бүр хадгална. Айлуу ингээд нэмэгдүүлэх хэрэгтэй юм л байр суурьтай байна. За эмэгтэйчүүд бол 55% эзэлж байна. Монгол ардын нам. За нийтдээ нэг 7 орчим хүн бол хөшлийн бэрхшээлтэй иргэд байгаа. Тэр Монгол ардын намын даргаын хувьд ч гэсэн бид нар жагсаалтын эхний тавд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөгийг оруулна гэдгээ зарлчихсан. За хуучин бол намын жагсаалт, албан тушаалтай дарга нарын жагсаалт байсан бол энэ өөрөө энгийн иргэдийг оруулах, эрдэмтэн судлаач нар, шинжээч нар, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, залуучууд, ахмад дунд үеийн бүх төлөөллийг оролцуулах ийм боломж олцсог үүсгэсэн ийм жагсаалтаа гэдэг та бүхэн маань ойлгоорой. Хүн намын хувьд л хүн 50-50 буюу сонгуулийн бүх төвшөнд квотын 50% нэмэгтэйчүүдийг дэвшүүлэхийн төлөө ингэж зорж ажиллаж байгаа. Үүний төлөө бас янз бүрийн сургалт, чадваржуулах ажлуудыг зохион байгуулах ийм үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж байна. Мөн жагсаалтаар нэр дэвшигчдийг бичгтээ нэгийг харьцах нь нэг буюу эрэгтэй эмэгтэй гэсэн байдлаар сөүлжүүлснээр улсын хурлд жагсаалтаар нэг намаас 24 эмэгтэй нэр дэвшигч орж ирэх бололцоо бүрдэнэ гэлээ. 24 жилийн өмнө батлагдаж энэ хооронд хэд хэдэн удаа нэмэлт өөрчлөлт болон за өөрчлөлт орж байсан гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг эцэст нь Улсын хурлын 7 хоногт хэлцэх гэж байна. За энэ хуульд маргаан дагуулсан хэд хэдэн заалт орсныг хуульч болон өмгөөлөгчд шүүмжлэн хэлж байна. За тухайлах юм бол Монгол хүний удмын одоо сангийн аюулгүй байдлыг хамгаалах цус ойртолтоос урьдчилан сэргийлэх зорилгоор шинээр гэр бүл болж байгаа хүмүүс ДНХ-гийн шинжилгээ өгдөг болохоор болсон байгаа юм а. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүйг цэрин жаргал. За энэ удаагийн хуулийн төсөлд орсон онцлог шинжилтүүдээс дурдвал хамтран амьдрагч гэх ойлголт хуулинд анхудаа тусгагдлаа. За одоо байгаа мөрдөгдөж байгаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулинд бол хамтран амьдрах хэлбэр түүнтэй холбоотой эрх зүйн зохицуулт ерөөсөй байдаггүй. За ингээд хүмүүс үр хүүхдтэй болоод гэр бүлийн харилцаанд орсон ч гэсэндэ гэрэлтэй батлуулаагүй салах тохиолдолд эдгэрэнгөө эрхэн хуваах, хүүхдээ хэн асраа халамжлах гэх мэт асуудлууд бол хуулиар зохицуулагдаж чаддаггүй. За тэгвэл шинэ хуулийн төсөлд хамтран амьдрагчийг гэр бүлтэй адилтгсан заалт орж ирлээ. За энэ нь гэр бүл болсонтэй адил хууль өвлчилнэ гэсэн. 3-аас доошгүй жил тогтмол хамтран амьдарсан, хамтын хөрөнгө бий болгосон, нэг оршин суух хаяг бүртгэлтэй бол хамтран амьдрагчид тооцож хууль өвлчилнэ гэдгийг та эндээс харж байна. За Монгол цөлийн 8 жилд гэхэд эцэг эхийн гэрэлтэй бүртгүүлээгүй 22924 буюу бараг 23000 орчим хүүхэд шинээр мэндэлсэн байгаа юм. За үүнээс бас хамтран амьдарч байгаа тохиолдол бол түгээмэл байгааг таарч байна. За хүүхдийн тэтгэлгийн хувьд бас маргаан ихт авалтдаг асуудал одоо бол хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар тухайн бүс нутаг тогтоогдсон амжиргааны доод түвшнэр тэтгэмж тогтоохоор хуульчилсан байдаг. Жишээ нь Улаанбаатар хотод гэхэд амжиргааны доод түвшин 277800 төгрөг байна. За гэхдээ шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн мэдээллээс үзэхэд тэтгэмж олгогч нарын 50 гаруй хувийн тэтгэмжээ
огт төлдөггүй гэсэн мэдээлэл байна. За харин шинжилсэн найруулгад өөрийнх нь орлогоос 50% доошгүй хэмжээгээр тэтгэмж тогтооно гэж тасгсан байна. За мөн тэтгүүлэгч эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авсан хөдөлмөрийн чадвараа алдсан бол нэмэлт тэтгэлэг гаргуулах зардлыг нь төлүүлэх боломжтой болгосон нь шинэ заалт байлаа. За хэрвээ тэтгэлэг төлөхөө санаатаагаар зайлсхийсэн цалин хөл зорлогоо нуун дарагдуулсан бол бусад банкндах данснаас нь хүүхдийнх нь тэтгэлгийг үл маргахч урмаар суутгаа авна. За тэтгэлгийг хугацаанд нь төлөөгүй болвол хожимдуулсан хоног тутамд нь тогтоосон тэтгэлгийн үнийн дүнгийн 0.5% алтан тооцох гэх мэт асуудлуудыг бол тусгасан байна. Тухайн хүүхдийн өмнөх амьдралын хүслийг дордуулахгүй байдлаар гэдэг байдлаар тусгаж өгснөөр ачаал бүгдтэй байгаа. Яг тэгэхээр эдийн засгийн хувьд боломжийн өндөр түвшинд байдаг байсан бол гэрэл цуцлаад ирэнгүүт л одоогийн хуулиар маш тоогоор түвшинд амжилгааны баталгаач хамгийн доод түвшинөөр хүүхдийн тэтгэлэг тогтоодог гэсэн чинь найруулгын төсөл үүсэх юм бол тодорхой хэмжээнд тодорхой хугацаанд хамтарч амьдралыг хамтран амьдралыг бий болгосон тохиолдолд гэр бүл гэж үзнэ гэдэг тусгаалan заасан. За үүнээс улбалаад тодорхой төлөв шүүхэм маргаанд шаардах эрх хэрэгжүүлэх бүрэн боломжтой болоод хувирсан байна гэж харж байгаа. За цаашлаад эрхээ буруугаар ашигласан тохиолдолд эцэг их байх эрх хасах, сэргээх, за түүнээс үүсэх үр дагаврыг нь ялгаж дахин найруулсан байна. За жишээ нь хүүхдийн эрх хууль ёсны ашиг сонирхол нь зөрчигдсөн нөхцөлд эцэг их байх эрхийг хязгаарладаг. За өмнө нь 5 хүртэлх сараар бол хязгаарладаг байсан бол одоо бол 9 хүртэлх сараар хязгаарлана. За мөн хүүхдээ хаях, тарчлан, зовоох, худалдах, бэлгийн харьцаанд оруулах, мансууруулах бодисд хараат байх зэрэг иймэрхүү хүнд тохиолдлуудад бол хүний эцэг их байх эрхийг шүүх хасдаг. За энэ удаа зарим тохиолдолд сэргээхгүй байх, за сэргээхдээ сургалтанд хамруулах зэрэг асуудлуудыг зохицуулж өгсөн байна. Сүүлийн 5 жилд гэхэд эцэг их байх эрхийг хассан 81 шүүхийн шийдвэр гарсан нь хайрцангуй өндөртөө. За бас нэг маргаанд агуулах заалт бол гэр бүлийн 2-ын 1 нь хүүсээ солиулбал гэр бүл цацлана гэсэн заалт шинээр орж ирсэн байгаа. За үүнийг хуульч одоо юу гэж харж байгааг одоо сонсъё. Одоо хууны эрхчлөлтөд холбоотой асуудал байгаа учраас хүүс солиулах эрх нь бол нээлттэй гэсэн. Ирнэ улсын бүртгэлийн тухай хуулиар бол солиулаад өгнө. А эмчнээсээ буцаагаад тэрөө хүүсээ солиулсан тохиолдолд гэрэлтийг цуцлана. Гэхдээ цуцлсан ч гэсэн буцаагаад нөгөө маргаан таасуудлууд хэмдэх үлдэх шүү дээ. Өөрөвл хүүхдийн асрамжийн асуудлыг хэнд өгөх вэ? Тэгэхээр хүүсээ солилцсон хүнд хүүхдийг өгөх үгүй гэдэг онцгойлсон ялгарсан зохицуулалт нэг бол наривдсан зохицуулалт одоогор юусэн байхгүй гэсэн. Улсын бүртгэлийн ерөнхий газарт 2022 онд 4515 салалт бүртгэгдсэн. За энэ нь өдөрт дунджаар 13 гэр бүл салж байгаа гэсэн үг. За хууль зүйн дотоод хэргийн яам гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн төслийг санаачлаад энэ оны 6 дугаар сараас иргэд болон нийгмийн байгууллагуудаас бол санал авч эхэлсэн байгаа. За ингээд өнгөрсөн 5 дахад улсын хурал өргөн барьсан байгаа. За дээр дурдсан шин зохицуултууд зарим нь практик дээр сайн хэрэгжих бол зарим нь бас маргаан дагуулахар заалтууд цөөнгүй байна гэж бас хууль чөмгөөлөгчд үзэж байна. За мөн энэ удаагийн хуулийн төсөлд гэр бүлээс гадуурх харилцааны зохицуулалт тусгагдаагүйг дурдсан зүйтэй хаа. 7-10 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр бид ган зод гэд байгалийн давагдшгүй хүсэн зүйлийг ярихдаа дандаа мал хорогдсон, мал шуурганд урууцсан гэж мал сүргээ бодож ярьсаар сурчээ. Гэвч өнөөдөр Монголын малчин ардын үр хүүхэд энэ байгалийн гамшигын хамгийн том хохрогчд болж байна. Амьдралын амралтын өдрөөр за орсон их хэмжээний цас болон цасан шуурга Төв аймагт 8 хүний амнасыг авч одсон. Тэдний дунд 12 хнастай жаал хүү ээжийнхээ хамт малдаа явж байгаад хоёул амьрсэдсэн. Ийм эрсдэлтэй орчуул хүүхдүүд үсч торнож байна. Амжиргааныхаа мал аж ахуйг томчуудын хамт авч яваа хүүхдүүдийн эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэх нь чухал гэж нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сан үзэж байгаа юм аа. But thank you very much for this question. Usually when in Mongolia the Монголд зуд болоход хүүхдийн тухай ярьдаг. Гэтэл зуд болоход хамгийн түрүүнд хүүхэд өртдөг. Наад зах нь ээж аав нь малдаа явсан хойгоор хүүхэд гэртээ ганцаараа үлддэг. Энэ нь хүүхдийг маш эмзэг байдалд оруулдаг. Хүүхэд хамгаалалт талаас нь бол гэртээ ганцаараа байхгүй танихгүй хүн ирэхийг ч үгүйсэхгүй. За мөн дээрэс нь ямарваа нэгэн гэмтэл осолд зөртөж болзошгүй. Хоол ундаа сайн хийж чадахгүйгээс болж хоол тэжээлийн дутагдал ч орж мэднэ. Дотор байранд байгаа хүүхдүүд мөн хичээлдээ явж чадахгүй. Магадгүй халаалтгүй бол бүр ч цутрам.
эрүүл мэндийн үйлчилгээ яаралтай авах шаардлагатай хүүхэд ч байгаа. Гэтэл зам цасанд боогдсноос болоод эмнэлэгт очиж чадахгүй л хүрдэг. Энэ мэд хүүхдэд олон талаар нөлөөлөх эрсдэлтэй. Өнгөрсөн жил нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас үйлчлэлт хүндэрсэн хэд хэдэн аймагт нэн төрөнд цас цэвэрлэгтэн зориулж түлш авчихсан. Замаа нээх нь нэн төрөний чухал ажил байсан. Мөн зарим нэг унаа тэрэг гаргаж цасанд боогдсон хүмүүсийг нэн шаардлагатай газар буюу эмнэлэгт замун хүүхдүүдийг гэр бүлтэнд гих зэргээр хөргөж өгөхөд дэмжлэг үзүүлсэн. Хамгийн наад захын хүүхдийн ханиалга, халуун бууруулах юм болон гэмтэл услын үед хэрэгтэй хэрэгсэл бүхий эрүүл мэндийн багцууд ихч мөн хөргөлсөн. Аслагдмал сумын хүүхдүүдэд дотроо олон төрлийн хичээлтэй аудио хүлээ авахч өгсөн байна. Энэ нь хичээлдээ явж чадахгүй болсон хүүхдүүдийн сурах үйл явцыг тасалдуулахгүй байх зорилготой юм. Зарим айл өрхүүдэд эрүүл охин багцыг хүргэсэн. Сая би 9 сард Ховд аймагт очиход цас маш их орсон байсан. Аймгийн хувьд үйлчлэлтийн бэлтгэлээ хангаж эрүүл мэндийн багцуудыг айл өрхүүдэд цаг алдалгүй хүргэх бэлтгэл ажиллагаа хангаж байсан. Хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найрлагатай та танилцсан уу? Энэ хуулиар манай улс хүүхэд хамгааллын асуудлаа сайжруулж чадхаар болж байгаа. Та юу гэж дүгнэж байна вэ? Хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг булган туяа сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга солонго нар хөгжлийн байгууллагуудад танилцуулсан. Сайн дэвшил, сайн талууд маш их байна. Жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал нэлээд сайн орж өгсөн байсан. Гэхдээ сайжруулах зүйлс ч бас их байгаа. Нэг дор бүх зүйлийг сайн болгох боломжгүй нь мэдээж. Миний бодлоор хууль дүрэм соёл нь ёс заншилтай зөрчилдөх асуудал бол шийдвэрлэх ёстой зүйл. Жишээ нь хуулиараа хүүхдийг малд явуулж болохгүй гэсэн байхад Монгол ахуйн соёлд хүүхэд малдаа явах нь ингээл зүйл. Тэгэхээр энийг хэрхэн зохицуулах вэ гэдэг нь маш чухал. Бас нэг сэтгэл зовоосон асуудал бол хүүхдийн осол гэмтэл. Үүнээс хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Хэрхэн зохицуулах вэ? Монгол зам тээврийн ёслоор хүүхдүүд амиа маш их алдаж байна. Үүнийг мөн шийдвэрлэх хүмүүсийн зан үйлийг өөрчлөх тал дээр манай нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан холбогдох яамдуудтай мөн хамтарч ажиллаж байгаа. Эмэгтэй хүн карьер хөөхийн зэрэгцээ ар гэрийн ажлаа амжуулах бас нэгэн сорилттой тулгардаг. Forbes Society гэх байгууллагын тооцоосноор зөвхөн Их Британд 250 мянга гаруй ээж ажлын байрны дарамт шахалтын улмаас ажлаасаа гарахад хүрчээ. Эмэгтэй хүн хүүхэд гаргасныхаа төлөө ажлын байрны дарамт шахалттай тулгархыг олон улсад motherhood penalty буюу ээж болсныхоо төлөө өгөх төлөөс гэж нэрлэдэг. Тухайлбал статистик мэдээллээс харахад ээжүүдэд тушаал дэвших боломж бага гардаг төдийгүй тэдний цалин мөн бага байдаг. Үүний зэрэгцээ тэдэнд аавуудаас илүү өндөр ажлын байрны шаарлах тавих тохиолдол цөөнгүү. Түнчлэн Харвардын хийсэн судалгаагаар ажил олгогчид ээжүүдээс илүү хүүхэдгүй эмэгтэйг ажилд авдаг. Амун хүүхэдтэй эмэгтэйчүүдийг ажилд авлаач тэдэнд харьцангуй бага цалин тогтоодог байна. Fact Society байгууллагын тооцоолсноор 2 хүүхэдтэй ээж хүүхэдгүй эмэгтэйгээс 26% бага цалин авдаг гэж. А нөгөө талаас ирчүүд аав болсон хойноо илүү цалин авч эхэлдэг их сонирхолтой үр дүн мөн бий. Түнчлэн ээжүүдийг карьер хөх хүсэлгүй байдгаа гэх ойлголт нийгэмд дэлгэрсэн байдаг. Харин бодит байдал дээр энэ нь эсрэгээрээ байгааг энэ төрлийн судалгаа хийдэг судлаач мэрэгчлэнүүд хэлж байна. Тухайлбал багнасны хүүхэдтэй хөдөлмөр эрхэлдэг 3000 ээж ид судалгаа хийхэд эдгээр ээжүүд хүүхэдтэй болсныхаа дараа карьер хөө хүслээ огт алдаагүй гэсэн бөгөөд бараг тал нь тушаал дэвших хүсэл нь улам нэмэгдсэн гэсэн байна. Гэвч тэдний 70% нь ээж болсныхаа дараа ажлын байранд ирэх саад бэрхшээлүүдтэй тулгарсан юм. Тухайлбал тэдний ажил үүргийг дутуу үнэлэх тохиолдол ихэссэн. Мөн ээжүүдэд тулгардаг гол бэрхшээл нь ажлын байрны уян хатан бус байдал байдаг талаар хэлсэн байна. Энэ талаарх судалгаанд оролцсон ээжүүдийн 41% нь тушаал дэвших боломжтой байсан ч цагийн хуваарийн улмаас буюу хүүхдээ сургуульд хөргөж өгөх авах зэрэг цагуудын улмаас татгалцсан гэж хариулжээ. Тиймээс хүйсийн тэгш байдлыг бий болгох тухайд хоёр хүйсэд ижилхэн нөхцөл байдлыг үүсгэх бус тухайн хүйсэд чиглэсэн бодлого барих юма гэдгийг мэрэгчлэнүүд зөвлөж байна. Финланд улс дэлхийд мэдээллийн боловсролоор тэргүүлдэг. Учир нь тус улс баг сургуулийнхаа 3 дугаар ангиас эхлээд мэдээллийг хэрхэн шүүлтүүртэй хүлээж авах вэ гэдгийг заадаг юм байна. Ийм улс оронд иргэд нь хуурамч мэдээлэл автах нь баг илүү дархлаатай болдог юм байна. Харин бид мэдээллийг шүүлтүрийг юу гэж хардаг вэ?
Дэлхийн хүн амын 60 гаруй хувь буюу 4.7 тэрбум хүн нийгмийн мэдээллийн сүлжээгээр мэдээлэл хайж өөрийн үзэл бодлоо илэрхийлж байгаа нь за цахим орчин хэр өргөн хүрээг хамарч байгааг харуулж байгаа нэг үзүүлэлт тийм аа. За цахим орчин тарж буй эмх замраагүй мэдээллийн урсгал донд зөв буруу үнэн худал олон мэдээллийг ялган тэнэж за боловсруулалт хийдэг байх ур чадвар бүхий л насныхан дутагдж байгааг мэрэгчлэлтүүд хэллээ. За тиймээс дунд сургуулийн сурагчдын хичээлийн агуулгад мэдээллийн боловсруулалтын талаар тусгаалмж тусгаж өгөх шаардлага үүсээд байгааг судлаачид учраллаа. Гэвч мэдээллийн суурь боловсруулалтыг гол төлөв цахим технологи болон цахим аюулгүй байдалтай холбож ойлгож байгаа боловч яг энэ асуудал нь өөрөө бол иргэдийн үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөө нийгэмд оролцох мэдээллийг хүлээн авах мэдээллийг бусдад дамжуулах тэр эрх үүргээ үр бүтээлтэйгээр шүүмжлэлтэйгээр бөгөөд хариуцлагатайгаар эдлэх тухай ийм одоо мэдлэг чадвар сэтгэн бодох арга барилыг зааж өгдөг ийм одоо асуудал байгаа юм. Манай Монгол улс чинь нөгөө иргэний боловсролын хичээлээ байхгүй болгоод иргэний ёс зүйн боловсрал гээд одоо ёс суртахууны ёс зүйн боловсрал олгодог. Тэр нь тэгээ бүр шашны боловсрал олгодог хичээл болж гарч байна. Одоо энэ боловсралыг аль хичээлээр олох вэ гэдг нь тодорхойг болсон гэсэн. А сайн мэдээ гэвэл одоо Монгол улс баг дунд боловсралынхаа сургалтын хөтөлбөрийг яг шинжилж эхэлж гэж байна. Тэгэхээр энэ үед энэ чухал болж байгаа нь бас их ач холбогдолтой. Одоо зааж байгаа хичээлийн хөтөлбөрт мэдээллийн технологи хичээлээр дамжуулан мэдээллийн боловсрал олгож байна. За гэхдээ энэ нь сурагчдын цахим хэрэглээ гэхээсээ илүү шинжлэх ухааны тал руу төлхөө чиглэсэн байдаг гэлээ. За ийм зэрэгний боловсрал хичээлийн агуулгад багтаахан зүйтэй гэж судлаачид үзэж байна. За мөн цахим орчин дахь мэдээллийн боловсралтын талаарх агуулгыг суур боловсралтын системд тусгаж өгснөөр олон сайн үр дүн гарсан олон улсын жишгүүд ч байдаг. Камбож улс нь Камбож улс яг 2014 онд яг энэ хэвлэл мэдээллийн суур боловсрал гэдэг ийм хичээлийг бүр одоо дунд сургуультаа оруулад ингээд сүүлийн одоо бараг 10 жил болчихсон тийм 10 жилд ингээд заагаа явж байгаа ийм туршлага бас байна. Одоо ганц Монгол хэл, англи хэл гэдэг шиг бүр ингээд тустай хичээл болцсон орж байгаа гэсэн үг. Сүүлийн 10 жилд хэвлэл мэдээллийн боловсрал тийм нөө мэдээлэл итгэх байдал тийм мэдээллийн салбарт итгэх байдлын одоо төвшин бол эрс нэмэгдсэн гэдэг ийм туршлага сайн туршлагуудыг бол тэр улсын хүмүүс бол ярьжсэн. Зинхүү гадны улс орнууд 10 гаруй жилийн өмнөөс хүүхдүүдийнхээ цахим орчин дахь мэдээллийн боловсралд анхаарч хичээлийн хөтөлбөрөөр нь дамжуулан зааж сургасаар иржээ. За ингэснээр хүүхдүүд мэдээлэл шүүлтүүртэй хандаж сурхаас гадна шүүмжлэлт сэтгэлгээ нь хөгжиж цахим орчинд илүү хариуцлагатай, ёс зүйтэй иргэн болон төлөвшөх сайн талуудтайг онцолж байна. Жил гаран дуушиж байгаа нүүрстийн сонсголын хяналтын хороо өнөөдөр хурлдлаа. Эрц бүрдээгүй гих шалтгаанаар 2 цагийн дараа эхэлсэн хурлаар хянан шалгагчийн ажлын даалгавар батлах тухай төр хорооны тогтоолын төслийг хэлэлцсэн юм а. Монгол улсын их хурлын тухай хууль болон бусад холбогдох хуулийн заалтуудыг үндэслэн хянан шалгах төр хорооны хянан шалгагчийн ажлын даалгаврыг баталж ажлын даалгаврт дурдсан тусгаар шалгалтыг хугацаанд нь чанартай гүйцэтгэж хянан шалгах төр хорооны сонсголт бэлтгэн танилцуулахыг хянан шалгагч нарт тогтоолын хэрэгжилтэнд харин хяналт тавьж ажиллахыг хянан шалгах төр хороонд тус тус даалгахар төсөлд тусгажээ. Мөн хурлааны эхэнд эрц бүрдээгүй байх хооронд хууль зүй дотоод хэргийн сайд хянан шалгах хорооны дарга сонсголцыг мэн хаягаар нүүрсний хулгаан тухай баримтуудыг иргэдээс авч байгаа тухай мэдээллээ. Улсын хурлын хянан шалгах төр хороотой хамтарч ажиллаж одоо ирүүлсэн мэдээллийг тус дэд хороо хянан шалгаад үндсэлтэй тохиолдолд одоо нотлох баримтаар бэхжүүлж хянан шалгах төр хорооны сонсголт оруулах юм байна. Сонсгол цаг имэн нь дэд бүтцийн хувьд төөрдөг байшин хэлбрээр хийгдсэн хадлагаас бүрэн хамгаалагдсан бөгөөд мэдээлэгчийн их сурвалжийг заав шаардахгүй гэдгийг хянан шалгах төр хорооны дарга улсын хурлын шон их хоёр мэдгдсэн юм а. Өвлийн удирал ажлын бүтэмжийг бууруулдаг. Автомашина өвөлд хэрхэн бэлдэх вэ? Чат GPT-гийн 1 жилийн ой тохиож байна. Тэнгэрлэгс 7.10 мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр өвлийн удирал монголчуудын бүтэмжийг эрс буруулдаг юм байна. Эдийн засаг, нийгмийн нөхцөл байдал, хүйтний удирал хэрхэн яаж нөлөөлдөг вэ гэх мэдээллийг манай сэтгүүлч Циндма сурвалжлаад ирсэн байна. Циндма, нэг асуулт байна. Тэгэхээр өвлийн удирал болохоор дулаан хувцас, мөн халаалт, цахилгаан гэдэг нэг хүнээс бүн, хувь хүнээс маш их хэмжээний зардал гардаг шүү дээ. Тэгвэл энэ өвлийн удирал нь улс их орны одоо эдийн засагт яаж нөлөөлдөг юм бэ?
Тэгэхээр хамгийн энгийн чинь эсвэл тайлбарлая. Яг энэ үйлрэл солигдох үед ханиа томооны үйлрэл эхэлж за ажилчид чөлөө авах нь бол ихсдэг байна. За үүнийгч зарим статистик мэдээллүүд баталж байна. За тухайлах юм бол ажиллах хүчний судалгаанаас харахад нэгдүгээр үйлрэл буюу яг эд хүйтэн цаг үед ажилчдын тоо буурдаг юм байна. За өнгөрсөн 3 жилийн хугацаанд буюу 2021 22 оны ажиллах хүчний судалгааг харах юм бол нэг болон дөрөвдүгээр үйлрэлд ажилчдын тоо буурч за харин эсвэргээр 2 болон 3 дугаар үйлрэлд ажиллах хүчин нэмэгдэж байгаа. За энэ хүйтний үйлрэлд хүмүүсийн бас ажил хийх сонирхол буурч за яг мөн дээрэс нь бид өвдөж энэ тэр нь одоо энэ тэр чигтээ улс орны бүтээмжид бол сөргөөр нөлөөлж байгаа. За энэ талаар яг эдийн засагт юу гэж дүгнэлтийг одоо хөргий. Тэр энэ үйлрэлийн нөлөө өөрөө бол ял Монгол улсын бүтээмжид бол маш хүчтэй нөлөөлдөг буюу Монгол улсын ихэнх бизнес бол үйлдвэрлэл явуулахад айгүй тохиромжгүй. А дээрэс нь бол одоо үйлрэлийн нөлөөтэй бизнес голцоо байдаг. Ийм сул талтай байгаа. А компанийх гэх юм бол яг аталхан сая удирдлын нөлөөтэй бизнес учраас ер нь яадг хөхөр өвлийн удирдлт бизнесүүд одоо уулуурхай ч юм уу зарим нэг бизнесүүд зогсоод тэгээ хавраас эхэлж одоо газар шорооны ажил янз бүр юм эхэлдэг те. Тэгэхээр энэ бол ялтчгүй ингээд улс орны биднээс одоо байглаас өгсөн өгдөл төр энэ байна. Тэг энэ дээр тохируулаад бид нар ажиллахаас өөр аргагүй. Тэгэхээр эдийн засагт маш их хэмжээний одоо нөлөө үзүүлдэг салбаруудч бас өвлийн удирдлт бас одоо бүтэмж нь буурдаг гэж ойлголж болох уу? За тухайлбал уул уурхаа ер нь яадаг юм бол. Тэгэхээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимаас 2020 онд нэг судалгаа хийсэн байна. За энэ судалгаагаар бол уул уурхаа салбарт ажиллаж байгаа нэг ажилтан одоо жилд дунджаар 90 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм байна. За гэтэл эсвэргээр энэ салбарт маш цөөн хүн ам буюу 30 хүрэхгүй мянган хүн ажилладаг. За харин хөдөө аж ахуйн салбарт үүнээс 10 дахин их хүн ажилладаг хэрнээ? За нэг ажилтны бүтээмж нь одоо энэ уул уурхаа салбараас 10 дахин бага буюу 7-8 сая төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг судалгааны үр дүн гарсан байна. За эндээс бол салбарт яг ажиллаж байгаа хүний тоог нь харвал хөдөө аж ахуйн салбарт одоо эдийн засагт үзүүлэх үр өгөөж нь уул уурхай салбараас илүү баймар. За гэтэл энэ бас улирлаас шалтгаалаад хөдөө аж ахуйн салбарт бүтэмж нь буурдаг байгаа юм. За учир нь манад хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэр хангалтгүй байдагтай холбоотой гэдгийг хэлж байгаа юм а. Бүтэмж нь доктортой байхын тулд бид нэг ажиллах орчин чинь жигд байх хэвээр. Тэр нь өөрөөр хэлбэл бид нар боловсруулах үйлдвэрлэл хөгжүүлж ийж бүтэмж чинь жигд өндөр байж ирнэ. Тэр босруулах үйлдвэр бий болов. Хүн ажилладаг тэр нөгөө нэг босруулах сэндвич байшингаа бий болов. Тэгвэл тэр хүн чинь жигд сайхан бүтэмжтэй ажиллана шүү дээ жирийн дөрөв үйлрэл. Чинь ажиллах нөхцөл бүрдэхгүй учраас тэр хүн чинь бүтэмж гаргаж чадахгүй байгаа. Гар чинь бээрээд ивэл яаж гадаа ажиллаад авах юм бэ? За өгтөө бол үйл одоо эдчтэй цаг болж мал аж ахуйн салбарт гэхэд одоо нядлагын үйлрэл эхэлдэг гэсэн юм. За яг энэ цаг үед хөдөө аж ахуйн бүтэмж нэмэгдэх ёстой. За гэтэл бид энэ боломжоо хүйтэн найдлаас болж алдаж за жилийн дөрвөн үйлрэлийн зөвхөн хоёр үйлрэлт нь л идэвхтэй ажиллаж байгаа юм. Тэгэхээр цаг агаарыг бид нэгэнтээ өөрчилж чадахгүйгээс хойш одоо тэгвэл бүтэмжээ нэмэгдүүлэхийн тулд бид яг юу хийх хэрэгтэй юм бэ? За яг хөдөө аж ахуйн салбарт тайлбарлал бол яг хөдөө аж ахуйн салбарын гол одоо ажиллах үе нь яг өвлийн үйлрэл байдаг. За гэтэл яг энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс зарим нэг тохиолдолд техник одоо техник болон бусад хангамжийн асуудлаас болж энэ салбарт ажиллах хүчин дутагдаж байгаа. За хамгийн наадзах нь яг энэ салбарт боловсруулах үйлдвэрлэлийг бодвол бий олох нь чухал гэдгийг хэлж байгаа юм. Одоо үйлдвэрлэлийг яаж тасралтгүй явуулах вэ? Энэ хэмжээгээр яаж үйлдвэрлэж байгаа байлгийн хэмжээнд жигд явуулах вэ гэдэг мань тул байдаг. Тийм учраас аливаа байгууллага орчны шинжилгээгээ хамгийн түрүүд хийдэг. Эдийн засгийн байдал, нийгмийн хөгжлийн байдал, за эдийн засгийн хөгжил, хууль эрх зүйн орчин, байгаль цаг уурийн одоо нөлөөлөл гих мэтнгийн бүх талбарууд ирээ бид нар дүр шинжилгээ авч байна. Гадны улс орнуудтай харьцуулахад манай улсын ажилчдын бүтэмж нь 25-30% баг байдаг нь бол нэлийн анхаарал татаж байгаа юм. За нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $50,000 гэж үзвэл за үүний 70-80% нь бидний үйлдвэрлэж байгаа бүтэмж гэж тооцоолж байгаа юм. За өөрөөр хэлэх юм бол манай улсын нэг хүний жилийн бүтэмж нь $3,500. За 2009-2013 оны хооронд одоо манай улсад нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ бол жил бүр өсөжсэн. За яг сүүлийн 10 жилийн хугацаанд бол энэ сармагжиж эхэлсэн байна. За энэ хэмжээгээрээ сүүлийн 10 жилийн хугацаанд одоо бүтэмж буурч хангалтгүй одоо хангалттай өсөөгөө илэрхийлж байгаа юм. За мэдээлэл өгсөнд баярлалаа цандмаа. Өнөөдөр Тэнгэрлэгийн 7-10 мэдээллийн хөтөлбөр фото мэдээгээр үргэлжлэн танд хүргэж байна.
цаас орж халтрага гуйлга ихтэй байгаа энэ цаг үед үзэгч та бүхэнд автомашина өвөлд бэлтгэх багахан зөвлөгөөг өгөхөөр бэлтгэлээ. Тэгэхээр өвлийн улирал машинтай хүн болгоны толгойн өвч болдог. Бид өөрсдөө дулаан хувцас өмсдөгтөг адилхан машиныхаа хэвийн ажиллагаа аюулгүй байдлыг тохируулан хангах шаардлагатай. Иймд хүүтний улиралд шилжихэд автомашиныхаа юунд анхаарах хэрэгтэй талаарх зөвлөгөөг хүргэж байна. Юунд төрөнд дөрвөн удирлын дугуй өвлийн дугуй биш гэдгийг санах хэрэгтэй. Өвлийн удирд ослын гол шалтгаан дугуй болдог тул зам тохирох эсгийг нь шалгаж үзээрэй. Олон улсын жишээд урдвал Канада улсын Квебек мужид заавал өвлийн дугуй ашиглах журам гарснаар зам тээврийн ослын тоо 20% буурчээ. Аах одоо манай Монголын нөхцөл зарагж байгаа дугуйнууд дандаа МС буюу өвөл зоны дөрвөн удирлын дугуй гэж явагдал. Тэгээд тийм болох төр манай монголчууд ингэдэг МС гэлтгүү. Яг дан ганц өвлийн дугуй, эс дугуй мүү, эм дугуй мүү дээр зуны холоо авчиж байгаа. Тэгээд ирэх тэр хээний хувьд нэг 50-аас дээшээ 70-60% тиймэрхүү байгаад ирэх гэдэг бол болно л гэсэн. Дараагийнх нь жолооч нарын төдийлөө анхаардаггүй чухал зүйл хөргөлтийн системийн шингэний шалгах юм. Хөргөлтийн шингэн хөдөлгүүрийг халсан үед хөргөхөөс гадна хөдөлгөөс хамгаалдаг юм. Мөн хүйтрэх үед автомашины тос өтгөрч царцсан хөдөлгүүрийг хангалттай сайн тосолж чаддаггүй. Тиймээс аль болох зурамтгай чанар багатай тос сонгох хэрэгтэй гэдгийг засварын инженер зөвлөлөө. Юу километр заасан байдаг. Манай монголчуудын бас нэг мэддэг зүйл байдаг. Дөрвөн өдрийн тосоо гэдэг хүмүүсэд хилээд өгдөг. Тэнгод энийг хийсэн тосоо дөрвөн өдрөл явна гэж ойлгочод байдаг. Энэ тос маань яадаг вэ гэхдээ өөрөө альт дөрвөн өдрийн хавар намар 100 өвөл энэ өдрөлд алинд нь ч хийсэн болноо. Тэгтээ энэ өдрөлд таарсан туснуудаа л гэж явж байгаа болохоос нэг хийжтэй дөрвөн өдрөл явна гэсэн тийм ойлголт байхгүй гэсэн. Мөн аккумулятор цоо шинэл биш бол өвлийг ухтаж заавал шалгуулах хэрэгтэй. Аккумулятор ашиглалтын хугацаа 3-5 жил хүртэл байдаг. Хэрвээ аккумулятор солих төлөвлөгөөтэй байгаа бол намар солих нь тохиромжтой. Учир нь өвөл аккумулятор хүйтэн хөдөлгүүр асаахын тулд маш их ачаалал авдаг учраас хит хүйтрэхээс өмнө солихыг хэрэгтэй гэж зөвлөж байна. Хиймэл оюуны салбарт тэргүүлэгч ChatGPT-г бүтээгч OpenAI компани анхны хөгжүүлэгчдэд зориулсан Dev Day арга хэмжээ зохион байгуулагдлаа. За тэд шинээр танилцуулсан хиймэл оюуны модель нь за өмнөх хувилбараасаа 32 дахин илүү мөртлөө за илүү хямд гэдгээрээ онцлогтой байлаа. Мөн зохиогчийн эрхийн зөрчлөөс хэрэглэгчтэй хамгаалах хөтөлбөрөөр зарласан юм а. OpenAI хамгийн хүчрэхэг том хэлний модель GPT-4 турба хувилбарыг танилцууллаа. GPT-4 турбагийн контекстийн урт 128,000 токен хүртэл болсон байна. Энэ нь 300 хуудас номтой тэнцэх хэмжээ. Өмнөх GPT-4 хувилбар бол 8-32,000 токентой байсан, харин турбо 16-аас 4 дахин их болж нэмэгдэж байгаа нь энэ юм байна. GPT-4 турбо илүү хүчтэй, мөн илүү хямд гэдгээрээ онцлох үйс байлаа. Оролтын токны зардлын үн 3 дахин, гаралтын 2 дахин буурсан. Жишээ нь гаралтын 1000 токен $0.3 бол оролтынх нь $0.1. Хиймэл оюуны технологид зохиогчийн эрхийг зөрчих тохиолдлууд хамгийн том асуудлын нэг болоод байна. Саяхан гэхэд Америкийн нэгэн улсын зохиолчдын ивлэл OpenAI-г хулгай хийсэн гэж шүүхэд өгөөд байсан юм. Тэгвэл энэ мэт тохиолдлуудаас хэрэглэгчтэй хамгаалах copyright shield гэх нэртэй хөтөлбөрийг тэд зарлалаа. Сэм Алтаман хөтөлбөрийн талаар бид хэрэглэгчдийнхээ төлөө ажиллах болно. Хэрэг зохиогчийн эрхтэй холбоотой нэхэмжлэлтэй тулгуурвал бид зардлыг төлөх боллоо гэсэн юм. Мөн Google болон Microsoft компани яг үүнтэй ижил мэдээллийг бас ягд байна. Түүнээс гадна OpenAI арга хэмжээгээр технологийн трендийг дахин шинжлэх GPT's Store буюу дэлгүүрийг танилцууллаа. GPT-S нь ChatGPT-ийн өөр хувилбар гэж хэлэхэд болох юм. Хөгжүүлэгч нар OpenAI-ийн технологийг ашиглан тодорхой зорилгын төлөө өөрсдийн бүтээгдэхүүнүүдэд хиймэл оюун ашиглаж болно. Энэ нь танилцуулга мэдлэгийн хүрээг тэлэх даалгавар гүйцэтгэх хэмт ямар ч төрлөөр байж болно. GPT модулийн API-г ашиглаж байгаа бүтээгдэхүүнүүдийг ChatGPT дээрээс давхар ашиглах боломжтой болж байгаа юм. Жишээ нь ажлын даалгавруудыг автоматжуулагч Zapier тухайлбал өнөөдрийнхөө цагийн хуваарийг асуухад Google Calendar-аас хэдхэн секундын дотор бэлтгэж өгөх болно. Мөн ажлын хамтрагч руугаа мессеж илгээж чухал хурлын талаар сануулж болно. Энэ мэт мэдээллүүдээр сүүлийн 1 жил хүн төрөлхтнийг түр зогсоод илүү сайн ойлгох хэрэгтэй юм биш үү гэх бодолд хүргэсэн. Мэдлийн хүрээг өмнө байхгүйгээр тэлэх хиймэл оюуны технологийн тэргүүлэгч компани OpenAI-ийн анхны хөгжүүлэгчдэд зориулсан арга хэмжээ болж өнгөрлөө. Эцэст нь сонирхуулахад OpenAI-ийн үнэлгээ 80-аас 90 тэрбум Америк долларын хооронд хэлбэлзэж байна.
Тэнгэрлэгс 7.10 мэдээллийн хөтөлбөрөөр танд зөвлөе. Хамтааж анхаарлаа хандуулсанд баярлалаа.